Улсын хурлын гишүүн Баян-Онгор аймгийн 9-р тоорогт нэр дэвшигч Батуулга Заг сумын иргэд хөдөлмөрчдөдтэй уулзлаа. Нэр дэвшигчийг загийн иргэд халуун дотноор хүлээн авсан. За ярахаас илүү хийдэг хүн дахин энэ тоорогт төрсөлдөж байгаад талархаж байна гэдгээ иргэд илэрхийллээ. За тэрээр өнгөрсөн жилүүдэд дэд үтэц болон хөдөө аж ахуйн салбарт за төрийн бодлого гаргаж батлуулсан. Харин батлсан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд хүч хэрэгтэй байгааг нэр дэвшигч уулзалтын ихэнд онцлсан юм а. Санаачилсан хөтөлбөрүүдийн нэг болох нэг зэрэг хөтөлбөрийг хөдөөгийн иргэд цагаа болсон хөтөлбөр гэлээ. Энэ хөтөлбөрийн хэрэгжилт болоод нийгмийн зарим асуудлуудыг иргэд нэр дэвшигчээс тодорхойллоо. Энэ ганц гардаг гэдгээр хангаан бүтээс нэр дэвшигч бай тань хөв. Тэр саахан бүр өрөөд өгчүүд энэ ард нь бас хөгжлийн үндсэн ардсан одоо хотоо ардсан улам гоё хөгжин нэг зэрэг нэг хүн. Энэ хөтөлбөр одоо ямар шитэнд явж байна вэ? Тэгэхээр өдөрлийн чанартай мэрэгжлийн нэг хүнд 2 мэрэгжил олгоод тэр олгогдсон мэрэгжлийн дагуу сайн яриад байгаа төмөр зам, авто зам сайшаан тэгээд энэ том том төслүүдээ тэр залуучуудаараа хийлгэе. За яг мэрэгжилд нь гадны юм байдсан байгаа. Тэгээд тэр цэргийн чинь хоол нь 3 хоол. Хоолны компаниуд буюу хүнсний компани босоод ирнэ. Тэр цэргийн чинь хувцсыг ойж өгнө. Хойдлын үйлдвэрүүд тэр дотоодын үйлдвэрүүд босоод ирнэ. Тэр цементнүүд тэр үйлдвэрлэл явна. Монголд байгаа цементний үйлдвэрүүд босоод ирнэ. Арматын үйлдвэрүүд босоод ирнэ. Ингээд үр дүн бол маш их цэрэгт яваа тэр хүмүүс хүмүүжлэлтэй болно. Эр хүн болно, ажил хийдэг болно, өглөө босдог болно. Хамгийн авах юм нь хүнд захирагдаж сурна. Тэрээр Баян-Онгорын мөн загийн иргэдийг төлөөлөн улсын хурлд ажиллахдаа эрүүл мэндийн салбарыг орхигдуулаагүй. Тухайлбал сум бүрт төрөгний машин мөн сум бүрт иргэдийн анхан шатны шинжилгээ өгөх бичил лаборатори аймгийн эрүүл мэндийн төвд хүүхдийн инкубатор зэргийг олгосон юм а. За үүнээс гадна эрүүл зөрөх хөтөлбөр хэрэгжүүлж 30,000 гаруй хүүхдэд өн төлбөргүй шинжилгээ хийж за 500 хүүхдийг зүрхний хагалгаанд оруулсан юм. Заг суманд хийсэн уулзалт ийхүү үр дүнтэй болж өнгөрлөө.